бүхэнд мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчдийн тайлан хүлээн авах захим системд зээл барьцаа өргөн бүртгэх зааврыг хүргэж байна. Энэхүү захим систем нь санхүүгийн зохицуулахаар хур холболт, дан нэвтрүүлгийн систем болон цагдаагийн ерхий газрын алдагдсан эзүүлсэн жагсаалтуудтай холболтууд хийгдсэн болно. Юуны түрүүнд та веб бүтэц дээрээ MLA эцэг, FRC эцэг хэмээн сайт руу хандлт хийх ба дараах дэлгэц гарч ирнэ. Ийм Монголигаар нэвтрүүлэх товчийг дарж санхүүгийн зохицуулахаар бүртгэлтэй мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгч хуулийн этгээд болон иргэн та өөрийн дангийн эрхийг баталгаажуулан системд нэвтрэнэ. Зээлийн бүртгэл, зээлийн гэрээдс нь зээлийн жагсаалт харагдах ба нэмэх товч дарж шинэ гэрээ үүсгэнэ. Зээлийн гэрээ нь зээлийн мэдээлэл, барьцаа хөрөнгийн гэрээ хэсгүүдээс бүрдэх ба мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчийн мэдээлэл, зээлдэгчийн мэдээлэл, олгосон зээлийн мэдээлэл, гүйлгээний мэдээлэл дэд хэсгүүдээс бүрдэнэ. Зээлдэгчийн мэдээлэл хэсгийг бөглөхдөө зээлдэгчийн төрлийг сонгож өгч регистрийн дугаарыг оруулах ба тухайн зээлдэгчийн овог нэрийг хурийн холболтоос автоматар татна. Зээлдэгчийн утасны дугаар, нэмэлт утасны дугаар болон хаягийн дэлгэрэнгүй бүртгэлийг оруулж өгч хэрэв шаардлагатай гэж үзвэл газрын зураг дээр цэгэн байршлыг заах боломжтой. Олгосон зээлийн мэдээлэл хэсгийг бөглөхдөө зээлийн гэрээний дугаар, зээл олгосон огноо, гэрээний хугацаа хоногоор, зээлийн хүүг сараар оруулж өгнө. Хэрэв тухайн зээл батлан даагчтай бол батлан даалттай эсрэг талбарыг чеклэж өгч батлан даагчийн мэдээллийг оруулж өгнө. Тухайн зээлийн гүйлгээний мэдээллийг бүртгэхдээ гүйлгээний мэдээлэл, гүйлгээ бүртгэх товчийг дарж өгч тухайн зээл олголтын огноо, гүйлгээний төрөл дээр зээл олголт, олгосон дүнгийг оруулж өгч болсон үйлдвэрлэлийн хадгалах товчийг дарж өгнө. Ингэснээр олгосон зээлийн дүн, зээлийн үлдэгдэл, хугацаа хэтэрсэн хоног болон дуусах огноо зэрэг талбарууд маань системээс автоматар тооцоологдсон гарч ирэх юм. Тухайн зээлтэй холбоотой барьцаа хөрөнгийг бүртгэхдээ барьцаа нэмэх товч дарж барьцаа хөрөнгийн төрлийг сонгоно. Барьцаа хөрөнгийн төрөл дээр үндсэн 10 төрөл сонголтоор гарч ирэх ба сонгосон төрлөөс хамаарч бүглэх талбарууд өөрөөр байна. Улаан одоор тэмдэглэсэн талбаруудыг заавал бүглэх ёстой ба тэмдэглэгээгүй талбаруудыг та болон танай байгууллага өөрсдийн хэрэгцээнд ашиглах боломжтой. Үнэлгээ талбарт тухайн барьцааны дээд үнэлгээ оруулах бол барьцаалсан үнэлгээ талбарт уг барьцаанд олгосон зээлийн хэмжээний дүнг бүртгэнэ. Барьцааны мэдээлэл оруулсны дараа барьцаа хөрөнгийн зураг системд оруулж хадгалах товчийг дарна. Та барьцаа нэмэх товчоор нэг зээл дээр олон барьцаа хөрөнгүүдийг бүртгэх боломжтой юм а. Мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчийн тайлан хүлээн авах захим системд зээлд барьцаа хөрөнгө бүртгэх зааврыг хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.